Шүтцар хөвчин гэдэг нь мэрэгчлийн хэллэгээр шүдний хатуу үеийн эрдэсийн алдагдлыг улмаас шүдний хатуу үед анги зөөлөрч шүдэн түндийн үсэх эмг процессыг хэлдэг байна. Тодорхойлбол шүдний царл үсэх нь шүлс түүний найрлах хэмжээ, хоолтын буруу дэглэм, цаг хугацаа буруу дадал зуршил, шүдний өнгөр шүдэ хэрхэн зөв угааж байна гэдгээс хамаардаг. Тэгвэл сүүлийн жилүүдэд бага насны хүүхдэр тусмаа 2-3 насны хүүхдүүдийн хувьд шүд цоорох байдал нэмэгдсэн. Тодорхойлбол дөнгөж сүүн шүд цухуж байх үед шүдний цоролд өртөж байна. Энэ нь хүүхдийн ерөнхий биеийн байдал муу, зарим эмийн хордлогын гаралтай үүсдэг тохиолдол байдаг. Гэвч ихэнх тохиолдолд эцэг их халамжлагчийн буруугаас болдог байна. Өөрөөр хэлбэл хүүхэд хүүхдийг унтахад нь хөхийг наманд нь хийж унтуулах, ундаа шүүс зэргээр унтлах, хоолонд нь чихэрлэх хүнсний зүйл ихээр өгөх зэргээс олж бага насны хүүхдийн шүдний хэмжээгээр цоорч байна. Сүүн шүдний ер нь гол онцлог нь бол маш хорхоо эдэлтийн явц нь бол маш түргэн байдаг. Ер нь бол харалж ихрлээл бол эмчилт хандуулах ёстой. Ер нь тэр цоорлос сэргийлэх ломб гэж бид нэрлэл байгаа л та. Тэр л цоорлос сэргийлэх ломб хүн болохоор хүмүүс болохоор зэрэг нэг цэнхэр дүрхлэг, нэг хар юм дүрхчдэг. Энэ бол Японы материал. Тэгээ японочууд болохоор яадаг гэвэл хүүхдтэй бол багаас нь эхэлж анхаардаг. А тэрийг бол ерөөсөө хүүхдийн шүд харлал бол тэр хүүхдэд шууд эмнэлэгт очиод тэрийг дүрхүүлж идэг. А тэрийг бол бид нар ал зөвлөхтэй бол 3 сар тутамд дахин дүрхүүлж ийж бэхжилтийг явуулж явах хэрэгтэй. Нэгдүгээр яах вэ гэвэл тэр хүүхдэд өөрт нь зориулгүй зүрхэн дүрхээр лазраар шараал хатуурулчихж байгаа. Шүдний цорлыг гүний хэмжээгээр нь толбон цорол, өнгөт цорол, дунд цорол болон гүн цорол гэж ангилдаг. Толбон цорлын үед өвчтөнд ямар нэгэн зөвөргүй зөвхөн урдчлан сэргийлэх үзлэгээр илэрдэг бөгөөд шүдний бүрэн бүтэн байдал алдагдаагүй цагаан болон хар өнгөтэй тол байдаг. Гэхдээ альч цорол архаг нь удаан явцтай, ухурц нь хурдан явцтай учир аюултай байдаг. Тиймээс эцэг эхчүүдийн хувьд хүүхдийнхэн шүдэн сафроид буюу сүүн шүдний ломт төрхөлдөг. Энэ нь дараагийн шүд цорлоос сэргийлдэг давуу талтай. Мөн хүүхдийн сүүн шүд цорсон тохиолдолд шүдийг нь ахуулалгүйгээр эмчилгээ хийлгэж байх шаардлагатай байна. Учир нь албан хүчээр шүдийг нь авсан тохиолдолд дараагийн шүд буюу байнгын шүд дургалтанд нөлөөлөх талтай. Нийслэлийн хэмжээнд 8-12 насны хүүхдүүдэд бол шүд цоорл болон амны хүндийн эрүүл ахуйн чиглэлээр судалгаа хийхэд 89% тодорхой хэмжээгээр амны эрүүл ахуйгаа одоо сахиагүй шүд цоорл, шүд хорхоодох өвчтэй байна гэсэн судалгаа гаргажээ. Тийм учраас сүүлийн жилүүдэд энэ бага насны хүүхдүүдийн шүдний цоорл ихээхэн дамгаалж байгаа учраас цаашдаа бас өөрт тохирсон шүдний сойцыг хэрэглэж мөн дүнчлэн одоо унтахынхаа өмнө эсвэл чихэр эдснийхаа дараа сайтар шүдэ угааж амаа зайлж байхыг мэрэгчлийнхэн зөвлөж байна. 6-аас 8 насны хүүхдийн дунд шүдний өвчлөл 89% гарсан. Тийм учраас бид нэр хүүхдийн өвчлөл одоо шүд амны үндийн өвчлөл одоо маш одоо залууж чинь тий нас багасч чинь эрт одоо шүд цоорх өвчин эхэлж чинь гэж дүгнэлтэнд хүрсэн байгаа. За энийхэн үндсэн дээр бид нар за сургууль болон цэцэрлэгийн бага насны хүүхдүүдэд одоо амны үндэ эрүүл мэндийг сайжруулах шаардлагатай. За энд гол үүрэг гүйцэтгэж байгаа сургууль цэцэрлэгийн багш нар болон за эмч нар одоо нийгмийн ажилтан арга зүйч нарыг сургах шаардлагатай гэж үздсэн байгаа. Шүд нэгэн цорсон бол мэрэгчлийн эмчд эртхэн очих хэрэгтэй. Харин шүд цорхоос өмнө иргэд өөртөө урдчлан сэргийлэлт хийх боломжтой юм. Тодорхойлбол хагас жил тутам эмчийн зөвлөгөө авч байх, шүдэд унтахын өмнө болон хоол идсний дараа байнга уугаж занших, витамин Д, кальц хэрэглэх, сүү бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагатай юм. Түүнчлэн хамгийн гол нь өөр тохирсон зөөлөн үстэй сойцыг хэрэглэж занших шаардлагатай юм.